хөвж ариун зал мэдээлэл танилцуулна. Хөвсгөл аймагт гэртегийн шатарч уулзашгүй байсан 4 настай хүүг аварсан байна. Тодорхойлбол Тус аймгийн Мөрөн сумын Дулаан багт 5 хантай гэр шатаж байгаа дуудлага 2018 оны 10 сарын 31-ний өдрийн 12 цаг 43 минутанд аймгийн онцгой байдлын албанд иржээ. Дуудлагын дагуу 6 аврагч очиход гал төмөр 4 настай хүү угаартаж ухаан алдсан байсныг Тус сумын иргэн би аварч эмнэлгийн байгууллага шилжүүлэг өгсөн байна. За төлөгцөн хүү ТН 3-р зэргийн төлөгдөлтэйгээр аймгийн нэгдсэн эмнэлэгт хэвтэ эмчлүүлж байна. Өнөөдрөөс эхлэн хүүхдийн ордны за баруун уулзуураар зүүн ард тийш буюу өнх тайвны гүрэл өргөх боломжтой боллоо. Энэхүү уулзуурд замын тэмдэглэгээ хийж гэрлэн дохиос төрүүлжээ. Ингэснээр төвшүүдэнгийн уулзуур Чингисийн өргөн чөлөө, энх тайвны өргөн чөлөөний авц замуудын ачааллыг буруулах юм. Хотын замын төгжрлийг бууруулах зорилгоор хотын төв орчмын замын хөдөлгөөнд өөрчлөлтүүд орж байгаа. Тухайлбал 1-р сургуулийн уулзуураас хойш цэцэг төв рүү эргэх хөдөлгөөнийг хориглож, хойноос урагш чиглэл нэг чигийн хөдөлгөөнтэй болгосон. Орос албаны улсын элчин сайдын яамны баруун талын авц замыг сөрөг хөдөлгөөнтэй олгож өөрчлөлт хийсэн билээ. Боловсролын салбарынхны цалин хөлсийг 2018-аас 19 онд нэмэгдүүлэх хэрэгсэн. Тэгвэл цалингийн нэмэгдлийг энэ сараас олгохоор сангийн яам болон хөдөлмөр нийгмийн хамгааллын яам хамтран ажиллаж байгаа тухай боловсрол совшин суха спорт яамнаас мэдгдлээ. Шаардлага техс үйлсүрийг салбарын батлагдсан төсвийн урсгал зардал зохицуулалт хийх замаар шийдвэрлэх талаарх саналаа сангийн яамд хүргүүлээд байгаа юм байна. Энэ дагуу 10-11-р сард орон нутгийн боловсролын сургалтын байгууллагын ажилчдын цалин нэмэгдүүлэхэд шаардлага зайд санхүүжилт хийгдэх юм байна. Орос албаны улсын Назваевск хотын нэгэн эмэгтэй дэлгүүрлөө юм авахаар ороод хүүхдээ төрүүлсэн байна. Эмэгтэй худалдагчийн дэргэд ирээд төрхөн гэж хэлээд тусламж хүсчээ. Калчи эмэгтэй нааш цааш холхиж түн тусламж дуудсан бол энэ үеэр дэлгүүрээр үйлчлүүлж байсан иргэд болж байгаа үйл явдлыг тайван хүлээвсэн байна. Удалгүй төрхөн тусламж ирсэн ч эмэгтэй хэдийн нээсэн мэд хамарцсан байсан юм байна. Хүүхэд 3.6 кг жинтэй завян гэдэг нэрийг хайрлсан байна. Хүүхэд үний 6 дахь хүүхэд юм байна. За энэ хүүхрийг өнгөрөх 10-р сарын 11-нд болсон бичилгийг за өчигдрөөс эхлээд олон нийтэд хүргэсэн байна. Гэр хорооллын айл өрхийн шүнийн цагт хэрэгэлсэн цахилгааны тарифыг хөнгөлөгч урам өнөөдрөөс буюу 11-р сарын 1-ний өдрөөс эх оны 4-р сарын 1-нд хүртэл 5 сарын хугацаанд айл өрхийн оройн 21 цагаас өглөөний 6 цагийн хооронд хэрэгэлсэн цахилгааны төлбөрөөс чөлөөлөх юм а. Энэ жил улсын хэмжээнд 135 мянган айл энэхүү хөнгөлөлтөнд чөлөөлөлтөнд хамрагдхаас 120 мянган нийслэл хотод 15 мянга орчим нь аймаг орон нутагт байгаа юм. Засгийн газрын 2017 оны 199-р тогтоолоор батлсан гэр хорооллын хэрэглэгчдийн орой болон шүнийн цагт хэрэгэлсэн цахилгааны тарифт хөнгөлөлт үзүүлэгч урмын дагуу эрчим хүчний зохицуулах орноос гаргасан шийдвэрээр Улаанбаатар гэр хорооллын 2 тарифт тооллолт айл өрхийн цахилгааны тарифыг 100%, бусад аймгийн төв 10,000-аас дээшгүй амтай төв сум суурин газрын хэрэглэгчдийн цахилгааныг 50% хөнгөлж байгаа юм а. Цаг тутмын мэдээ танилцууллаа. Одоо үргэлжлүүлэн цагаараа мэдээлэл анхаарал хандуулна. Цагаагаар мэдээтэй хамтран ажиллагч Төрийн банк, Эрсдэлгүй ирээдүйн баталгаа.